Тэд сумын Доон багийн малчин Бямбын Алтан хоёрын гэр бүл 3 жил дараалан төл малаа хорогдлолгүй мэнд бойжуулсан амжилтаараа алтан төлөв эзэн боллоо. Тэд 30 гаруй жил хөдөлмөрлөж 10 гаруй хүнийг туслах малчнаар ажиллуулжээ. Жил бүрийн 11 сараас 4 сар хүртэл хүйтэрдэг энэ нутагт буурлуудынхаа захиасыг баримталж мал сүргээ дунд идэж дулаан хэвтэртэй байлгахыг зорддог гэлээ. Хоёр аав маань бол ерөн за миний хүмүүс малдахта одоо дааруулж болдгоо шүү л гэж загсан. Тэр юугаар нь би бол одоо малыг дааруулахгүй. Энэ одоо миний бүнд ашаа бол нэг иймэрхүү анцтай ерөн битүүдүүл малаа малдаг баримталдаг. Эцэг мал одоо яг санд талаасаа авсан, зуан гатлаасаа авсан, уршаа нүмерг одоо манай завхнаар дамжиж ирсэн манай энэ мал үржлийн албаныхны авчирсан хуцнуудаас одоо үржүүлгэнд оруулж тэгжил яваа. Манай аав чинь малчин байсан. Тэгэл дөхөл дөрцгөөсөө тэрээс малын малтгсан доо. Яруу сумаас Хэц улаан багийн малчин Болдбаатар гэргий сайн бэлгэнаар алтан төлөв эзэн боллоо. 3 үеэрээ 150 гаруй жил нутаглаж Эрдэнэт мал сүргээ 4 төрөлд нь өсгөн үржүүлж буй хадад өвлжөөндөө тэд шагналаа гардан авлаа. Өвс тоос гээд нэг аваа сүр удраад байдгүй тэгэл хөлөө юу бэлчээрээр нь лариулдаг. Буурлаас сартуулын 32 лавж тавьдаг юм да. Жилд 400 гаруй төлөвлөж явна. Хөдөлмөрөө сайн хийгээл ажил төрөлдөө цармаж явал тэгэл амжилтанд хүрнэлээ хичээлдэг шин. Нутаг усаа сайн сонгол, малын арчилгаа, маллага төл малын зэм арчилгаа маш их ордог. Тэгэл тэрэн дээр л анхаарч ажилладаг та. Сонгон сумын шар нуруу багаас тодорсон алтан төлөв эзэн Чулуунбат 1994 онд 8 дугаар ангид төгссөнөөс хойш мал сүргээ 4 төрөлд нь өсгөж байна. Нагад сах улсын авраг малчин Гомбоогийнхоо захиасаар алтан төлөв эзэн болсон Чулуунбат малыг хайрлах тусам өсдөг гэлээ. Би дандаа энэ нэг эсвэл 4 жингээ харуулхан эрчмийн харуулхан энэ жил 22 жил болохоо дандаа хөвсгөлөөс утас ухан дөрвийг авчил тавьсан. 300 төлөв хүлээж авна. Нар цагтаа үед дулаан үед сайхан доторх үе байна, жаргах үе байна. Тэгэл цагийнхаа исаар л хариул боллоо шүү дээ. Гал морин жилийн босгон дээр Монгол улсын хөдөлмөрийн баатар Намхан Нямбугийн нутгаас алтан төлөв эзэн төрж байгаад нутгийн зон олон бэлэгшээж улсын авраг малчин болохыг ерөөж байлаа.